Аа, маш их гэдэг залуу байт юм да. 160 гаруй мянган аа, тийм. Одоо мембертэй, гişүүдтэй тийм махан дуртай махсууд гэдэг группийх. Тэгээ өөрсдөө ингэдэг мах цахаа юм аа хийгээ. Махыг зүгээр итгэхээсээ илүү яаж хүний биед ирүүл байх уу? Яаж ирүүл юмар одоо болгож итгэхүү те? Тим юм ор тийм айгүй сонирхолтой юм байна. Тэгээ дүнгийн сая одоо 2 зайц итгэлээ. Одоо жинхэнэ махын хүлээгээл байж. Тэгээ юу яд юм бэ? Аа энэ группийн гişүүд нь өөрсдөө ингэдэг гоё юм аа бэлдээд. Тэгээд аа зарим гişүүд нь болохоор Германд яг одоо махны мэрэгчлэлээр сурсан одоо тэндээ ингээд зайц хийж хийдэг тийм ажилтай байсан те мэрэгсэн хүмүүс байдаг болохоор зайц бол бүр ярих юм уу айгүй гоё юм байна тийм байна. Хаун камер арч. За яаж ика та дүрнэ. Дүрнэ дагуул дүрнэ. Сайн юм уу? Сочоор. За яа хайта. Чангач болж байна. Тэдэг. Өнөөдөр өстө гоё байла. Баярлалаа маш ихдээ. Тэгээд махан дурстай мангассууд группийн одоо захирал. Аа, ерөнхийлөгч. Маш ихдээ баярлалаа. За. Манай групп чинь махан дуртай мангассууд бөгөөд махаар юм урлаг бүтээдэг ирчүүд одоо хүмүүсийн монголчуудын групп. Хүүхнүүд бас байгаа. Тий, байгаа байгаа. Тий, бүгдээр ингээд махыг гоё урлаг болгодог. Махаар гоё юм хийдэг. Энд тийм одоо тийм Европ ч юм уу очингууд хятад ч очингууд бид нар чинь 9 жирийн махаар дайлдаг шүү дээ. Маш өөр өөр. Монгол иргэнүүд нэг чансан мах хорхогоос үүд юм дайлах юм байхгүй. Тэгээ бид нар чинь гой гой юм хийж хөгжүүлээ гэдэг нийлсэн залуучууд ингэ байгуулсан. Одоо нэг 130 мянга гарцсан. 30 мянга үнэтэй. Өчигдөр бурхан багшийн дүүц өдөр боллоо шүү дээ. Тэр бол та нарын хувьд бол хар дарс өдөр байна шүү дээ. Бид нар нөгөө нэг өчигдөр чинь нөгөө дан цагаан өдөр. Тэгээ
өчигдөр бухан машин өдөр чинь муу ёроо бидний муу ёроо а өнөөдөр 6 сарын 6 ингээд нээлт хийж байгаа штэ эн чинь бид нөө угна 6 сарын 6 чинь муу ёроо өдөр штэ бид нөө зуны нээлт байхгүй за одоо угаасаа одоо ингээд зун болохоор 3 сар дулаахан байдаг учраас гадаа грил тайм эхэлдэг байгаа тэгээд хүн болгон гэртээ одоо яг махан дурс групп руу ороод тинч бүх зааварч ороор яаж грилдэж чарах уу яаж одоо аяллаар бэлтгсэн байгаа тийм учраас үзээд дагаа сайхан хийцгээ. Тэгэхээр та нар төгс хийгээд бодвол эхлээд дүүрээ. Аа. Нуутай мангасууд группт ор.